Монгол улсын тусгаар тогтнол аюулгүй байдлын төлөө хилийн чандад нэг усудаа тусгай үүрэг гүйцэтгэж явсан Ахмад Тагнуулч Эрдэнэ цогтын бэлгүүн гэрлийн үйл амьдралын талаар үзүүлэхээр энэ удаагийнхаа нэвтрүүлгийг бэлтгэж байна. Би 1919 онд Өвөр Монголын Жирмийн чуулганы Засагт бангийн хошууны нутаг төрсөн. Миний аав ээж болвол насаараа хэдэг үеэр нь мал ээж ахын амьдралтай Янгины нурууны өвөрөөр нүүдэлч маягаар амьдарч ирсэн байгаа юм. Тэгээд 4 нас хүртэл би аав ээжийнхээ гар дээр тэгээд дараа нь хошууны бага сургуульд орсон юм. Тэр бага сургууль нь одоо манай хошууны төв Вангийн сүм гэдэг газар байсан. Одоогийн Өвөр Монголын Хянган аймгийн Улаан хот гэдэг хотод тэнд бага сургуульд орсон. Япончууд Өвөр Монголыг эзэлж ноёрхлоо тогтоосон хүнд бэрх цагт Япон хүнийг зотсон хэрэгээр ял эдлж байсан. Улмаар Монгол үндэснээ гэж зүтгэж хэл зөрчиж ирээд Япон тагнуулын хэрэгт буудан алх ял заагдж ёстойд нэг үгээр хэлэхэд хүний амьдрал тохиолдож болох бүхэл эдрээ нухчаан дундуур оюун ухаан эрд зоригоо гарган өнөөгийн бидний сайн сайхны төлөө ам биеэ зориулсан Ахмад Дайчин билээ. Өвдөртөө намайг тэр Вангийн сүмийн цагдаагийн газрын нэг Япон хорон тань намайг байшаа гэж чи Япон хүнийг эрхчлэн талдсан гэдэг. Тэний амигш нь тэгээд жодн дээр нь одоо янз бүрийн. Тэгсэн би энэ талын өрөөнд орсон чинь нэг Монгол дээлтэй нөмгөн нэг хүн байна. Аанаас яваа гэсэн. Аа би халхаас яваа. Оо энэ нэг Япон хүнийг эрхчлэн талдсан гэдэг. Боо нь яриа болоод энэ цагдааг дүрг наваад байсан чинь таныг юм уу гэдэг. Би цэргийн яамны 3 дугаар газрын ажилтан. Манай дараг цэсэн жав гэж хүн байна. А зөвлөх бол одоо малын нингүү, малын мингүү одоо би тэрийн сайн ойлгоогүй тийм хүн таа. Чи одоо Монгол таш. Одоо чи Чэ Васангийн цэрэг болоо. Марш Чэ Васан манай удирдагч. Марш Чэ Васан гэж хүн байна. Тэрний цэрэг бол. Яг л одоо тавхар хүн. Гэр орончин бас хэдий орион байдаг юм бэ? Одоо манай улсын эсрэг одоо ямар одоо бэлтгэл хийж байгаа Японч. Энийг сайн мэдээд очоорой чамайг сайхан хүлээж ав. Би одоо хэлийн орионд хэдэн сар асуугдаж байгаад энд ирээд байж байна. Зам юу бол шийтгэх юм хэвчихгүй. Миний нэр Сүрэн Зав гэдэг. Би ч шүүх шилжлээ. Прокурор намайг чи сохтуу байсан бид дээ гэж хятад хүн байсан л дээ. Тийм ээ, тийм би сохтуу байсан. Би тэр Японы цогтой бол юу ч мэдхгүй байсан шүү дээ. Гэтэл нөгөө биш ч тийм биш. Тэгээд наад 3 жилийн ял өгсөн. Тэгээд би одоо энэ хойс солон гэсэн хэл дээр Чилийн хотын чанга төгрөнгөтэй хоригт дагалт хүргэдэд тэнд одоо 2 жил 6 сар өнөө Шоронги Вастамжасар гэдэг та. Тэгээд 42 оны 8 сар сунгагдаж гарч ирсэн байна. Бэлгэн гөрлөгөө 1942 оны 8 дугаарсад Шоронгоо суллагдаад 1943 онд Халуун гаршаанд байрлах Японы цэргийн ангид тогоочоор ажилд орсон байдаг. Тэнд ажиллаж байх хугацаанд ойр хавийн Японы цэргийн ангиудын хүн хүч зэвсэг техникийн талаар мэдээлэл цуглуулж аваад
мөн оныхоо 9-р сард Монгол улсын хилийг давсан. Аа тэр халуун харшааны Япон цэргийн хуарамгийн дэргэдэх Японы хуурай замын тагнуулын газар ангийн мах бэлтэх одоо хүмүүсүүд авна гэж яах хэлэр нь. Оо тэр үнд нь яг тэгж яваад би сүүлдээ тэр халуун харшааны хуурай замын цэргийн ангийн тагнуулын газар гэж хаягтай тийм газар тогоошор ош. Тэгээд 43 онд би тэр хэвийн одоо тэр замын дагуу Япон одоо ямар ТВС ямар цэргийн хуарам байсан гэсэн мэдээ одоо би Монголд орж ирсэн дээ. 43 оны 9 сарын хэдэн дээрээд. За ингээд намайг ороод ирэх улам болоо чамайг хил таваад ороход одоо бүх юм сайхан болно гэж ярьсан байсан чинь нэмэ нүдийн минь боогоос. Би 15 сумтай Япон бентав. Тэгтээ хүүхэнтэй сум байхгүй зүгээр Япон бентав үрээд орж ирсэн биз. Нүдийн минь боогоос. Баян бүртгийн отряд дээр нэг отряд дээр ирсэн 3 хоног тэнд байжгаа. Тэндээс нь наашаага хот орж ирээд. Тэгсэн чинь хотын тэр баян жирхэн гүүр гэж ясан тэнд машаан зогслоо. Усад буугаад тэврийн тавчан тэр бүртгүүлж байж байгаа юм би. Дугаат тэр энэ туул голын хэрэг дээр ирлээ гэж уусаад ирэх шиг. Аав нь түргэн туулын хэрэг дээр маний бүгдийн ордон гэдэг нэг дуудуулаад байдаг тэр туул гол юм бэ. Би буугаад уснаас нь уугаад нүрэ угааж ийсэн. Дэргэд минь зогсож байсан хилийн цэргийн дараа маний машаан дээр явж ирсэн юм. Дэргэд нэг эмэгтэй байна. За илүү энэ залуу нүрэ угаагаад уснаас их ууж яах гэж нөгөө дарга тэгж наадахш утгуу одоо шаранд явна шүтэ гэж юм. Би одоо бодлоо энэ шаран гэдэг нэртэй газар очих нь байна. Тэгээ шаран гэж ямар юм бэ? Тэгээ машаан дээр гараад ирээд суусан чинь тэр надтай хамт бас шаханаас суусны бисээ мэдхгүй байна. Нэг эмэгтэй хүүхдтэйгээ нөхөртэйгээ гурвал байсан. Бас нэг эрэгтэй эмэгтэй хоёр байсан. Дандаа нуртаас орж ирсэн. Бид нар иш бүгдийн нүдийг боогоод. Энэ нийслэгтэй хасыг харъя гэж ясан чи байдаггүй. Нэг харсан чинь хоёр давхар байшингийн хоёр давхарт оруулаад байжсэн чинь бид нарыг бие энтэр нэгжээд тус хурд нь аваашаад нэг үрээ тарьч. Аа энэ чинь шорон гэдэг нь энэ юм бэ. Манай нутгад бол хар гэр гэж ярьдаг. Шорон гэдэг үү. Зөнгөд би Чото мөрдөн байшаалтанд одоо суугаад байсан чинь сүулдэ нарга бараад би хиллээд тэр цэргийн 3 дугаар газрын дараа цэсэн жав гэдэг хүний нартай уужураадаг гэсэн чинь хэд тоног чимээгүй байжгаад бүр шир үсэд явсан. Нартай хамт наваа юунд нь өшөө бас уанчик гэдэг нэг хоёр хүн байсан. Нэг нь 4 жил мөрдөн сууж байна. Нэг нь 3 жил мөрдөн сууж байна. Одоо чинь ингээч олон жил мөрдөн суугаад одоо юу вэ? Одоо худлаа юм ярит. Нөгөө байшаг шиш намын дагуулаад одоо тэгээд ярит. Тэгсэн чинь намайг нэг өдөр дуудаад мөрдөн байшаг хэлсэн дараа сургачтай хоёр их асуусан. Та одоо үнэн ярьж байна уу? Худлаа ярь. Үнэн үнэн. Би бол энэ интэс асуусан тийм ярьж аваад нутаг заагаад энэ тэнд морьтой энэ төр явж яд юм бэлээ. А тэрнээ л ижил болно гэж. Тэгж яг дараа нь уршин надны шиг би бодчихсон. Ингиж байж байсан чинь нэг өдөр намайг нэг өрөө яг тэр манай мөрдөн байшаг чинь урд өрөөнд сууж байсан нэг хүн дуудлаа уршин чинь мөрдөс байхгүй болохоос биш яг л цэрэг маягийн хувцастай хүн байна. Би унсын прохороор давгаж амсгад хүн байна. Та одоо үнэн хэл. Дуудлаа мэдүүл гогч болохгүй шүү. Аа үнэ би ята яна мөрдөн байшагтд хэлж байснаар хэллээ. Ямар хүмүүс ч юм мөрдөж яасан. Би хэллээ тийм. Та хотлоо ярьж байгаа юм биш үү? Үнэн. Ингээд нэг өдөр намайг шүүхэд аваашаад цааж арах яалаа нас.
11 хоногийн дотор ардын хурлын тэр үстэн газраас ам гой. Тэгээд ирээд нэг хэд том жилт нэг нилээ настай нэг Ахмад байна уу хошиг цагтай нэг хүн над дээр орж ирсэн. Та залуу хүн байна аа ам ам гой. Энэ үрэлтэл биш ээ гэсэн энэ дээр гар өсөж байна. Тэгвэл сарын 23-нд тэгж хэрэгээ таслуулсан байсан 27-ны үед нэг тэгээ би нэг гар өсөж ураад гарсан. Нэг өдөр 4 сарын 1-ний өдөр би тойлыг үүдэн дээр гин таалгаан гэсэн чинь хянахш би тойлын толгой дээр күрчг нэмрүүлээд аваад гарнааш одоо аваарш буутсан байлгүй одоо л толгой дээр юм нүрэж тэгсэн чинь Татад ямны ари хашаанд гэр байсан. Гэрт оруулаад би тойлыг ингээд жогсоно. Тэгсэн гаднаас нь хушууш шаари гэдэг хүн орж ирээд ардын хурлын тэргүүлчдийн тогтоол уншаад эмийн хэлтэр 25 жилээр шийтгэр байсан. Тэгээ би тойлыг зөө гараад машаалсуу. Нэг суутын тэргний арс суугаад би тойлыг оруулж ирээд ямны өрөөнд оруулж ирээд нэг нэг үнэ тийсэн. Тэгээ дараа надад сурлаад би нөгөө алуунда буцаад явсан та. Анхны миний хил тавсан газар бол Баян цагааны 30 дугаар өдрөөд. Бэлгүүн гэр лугайг Монгол үндэснээ гэсээр зүтгэж ирэхэд нь хатуухан өгцөн ч гэсэн. Тэрээр Монгол хүнийхээ хувьд хэцүү бэрх тэр цагт Монгол улсын төлөө нэгэн үзүүр сэтгэлээр амьнасаа үл хайрлан зүтгэснээ аз завсан гэж боддог бөгөөд 1948 онд түүнийг Монгол улсын иргэн болгоход нь баярын нийлэмсаа барьж дийлээгүй гэдэг. Эхний хэл давхад байна шүү дээ. Баян цагааны өтрөөр бидний хэл давхандаа нөгөөрэй нар шин гэж хэл. Тэгээд тэр бол Багтаалтай газар биш их цагаан газар. Энэ дандаа тэргүүр оршуул усад баригдаад байгаа юм байхгүй юу? Би бол тэрэнд бас их дурггүй байсан. Орой нар шин гэж ясна өтрөөдийн дараа хорндоо гом гоо бидэн дээр орж жуулжсэн. Дээчлээ амч атуулсан. Яамны 2-3 хүн явж ирсэн. Тэгээд нар шин гэжээд бид нарыг яг хэлийн Баян цагааны өстөрийн хамгийн зүүн талын заставын хэлийн шугам дээр нэг жижигхэн толгой дээр хэдэн модны дэргэд гаргаад за энийг бол одоо ингээд хэл давна шүү. Өрөө болж. Тэр шин одоо 9 сар байшин. 9 сарын хууч байсан. Хэл даваад Тэр шинжгээ яваад би мэдэнтэй тэр Японы одоо цэргийн бас яг тэр Шоялжийн бугад уул гэдэг байдаг. Одоо манийхний харуул дундар нь хуваагаад байгаа шүү дээ. Шоялжийн хам уул гэж. Тэн дээр байсан Японы цэргийн юм. Тэр баруун талд нь бол ямар ч ой мод байхгүй одоо тийм цагаан газар. Угнээ нар гарахад чинь одоо зүгээр цэлийсэн цагаан хүнтигээр ингээд орсон чинь тэр хол хоёр мөртэй хүн явж байна. Тэг би нөгөө хоёртаа хэллээ. За энэ муу шуу. Одоо бид нар зүүн чигээр Багтаалтай газар бараадна. Төмөр замын шугам бараад. Энэ баруун талаар бол юу ч байх. Энэгээр орж ирсэнсээ баригдаж. Би чинь урвал явж ирсэн. Тэгээд би моринтой мордоод нөгөө бандын сам бүмэн моринтой мордоод цагаангаа Мөрнийхэн олонгийн чангаж ятл нөгөө гармаар чинь хүмүүсэд гарч иж байгаа мөрний төвөргөө дуулдаад тагтлаа. Энэ юу гараад дэр үгэж ят чинь Японы хоёр цагта ил зевсэг байхгүй. Гарч ирээд бидний харангуутаа гяхачгүй бид нар ч манжгүй улсын цагдаагийн хувцастай. Бас Япон бента бүрсэн. Бид урамшин бас гар буутай байсан. Танд. Тэр хоёр бол ил буу харагдааг уу гар буу байсан ба та. Тэр мэдээч хэрэг тэр юрдийн хүсгэний замаар хүлээ. Тэр анх бидний хэл давхад тэр харагдаж байсан одоо тэр хоёр морьтой хүн бидний мөрөөр одоо хөөсөн байна. Бидний харангуутаа нөгөөд бол чинь бас төвдсөн болтой. Бидний баруун талаар нэг 5-6 метрийн зайтай зөвхөн замаа хараад нөгөө хоёр шин дэхвэ танаа болсон. Тэгэхэд аналогс. Ингээд араас нь хараад ирсэн чинь тэр баруун тал туурын голын баруун тал руу орж ирсэн нэг нэрийн жалаг гэдэг хүн дээр
Тэр тэр бахан шавар байшингтай ерэн сар гэж тэр уруу дахиад явла. Тэгэхэр би хэлдэг нөгөө хоёр та. За бид гур одоо замаан буруу нөгөө болохгүй. Энэ хоёр цагдаа тэр ээл ташаа тэр урт таны уулын дээрээс биднийг одоо харна. Хаашаа явах нь. Одоо шууд Соно хот руу орж болохгүй. Тэгэд бид гур Соно хотоос баруун тийш 10 гаруй километрийн зайтай газар бүр даваа даваад баруун тийш гээ. Нара шингэх болоогүй шин. Даваан даваа мурстад гарын гутаа зүгэн тэшэг эргээ Соно хотын үртэний галт хэрэгний буудны уртталын жижиг толгой дээр уртталын жалганд морио уяад толгой дээр гарч бид хүр химдэ хүрээд хар химээ хараад тэгээд наашаа янгны нуруунд нуудаж игээд наашаа хил давж очирсан. Тэгээд дараа нь төгөт байж ятна. Надад бас тэгэхэд даалгавар өгсөлтэй. Вангийн сумд очиод банзархштай холбоо байх. Тэгээд би банзархштай очив. Уулзаад банзархш надад нэг ийм цочаа материал өгсөнтэй. Одоо тэгээд оёод лацтаа татаад би тэрнийг авч ирэх гэж одоо мөн ч их сандарч явлаа гэдэг. Үйтэ шингүүд явчих. Тэгээд би алуу хашаанаас наашаага нүгөөд хийсэн одоо зүгээр амшигэн хамгаалж яаж Дорнотод ирээд Дорнотоос Дорнот аймгийн аймагтээс нь Ахмад Дүрвэлжин гэдэг хүн наатай хамт туу орж ирсэн. Театр материалын авч ирд нэг юм ташаагаад. Энэ чинь 46 хаан тийм. Японд дэлгэцэн нутгаараа 10 гаруй удаа тусгай өргөгүй үстгэж явахтаач. Чөлөөлөгчөн Өвөрөө Монголын нутгаар тусгай отрядын группийн дараагаар ажиллаж байхтаач нутгийнхандаа бүхэл гэр орныхондөө үнэн учраа хэлэлгүй нууцлалыг шанд хадгалж явсан далд фронтын дайчин Азэ Буурал энэ хүн ямархан үүрэг гүйцэтгэж явсныг Монгол оронд ардчилсан хувьсгал ялсан 90-д онд хань ижил өр хүүхдүүд нь мэдж авсныг бодоход тагнуулж байх гэдэг ямархан ажил болох нь аяндаа ойлгогдоно. 45 оны фронт ихлэхээс өмнө маршал Чавасан энэ гадаад яамны одоо тэр үүдэн дээр нь энтер тэрэс дэн зарласан. Өөрөө үх гэж. Ингээд манай тэл отрод дорнотын төв дээр суулсан. Дандаа би бие танихгүй. Энэ гадаад тагнуул хийж авсан. Дэр бүрдсэн одоо тэл отрод гэж авсан. Тэгээд тушаал уншаад хамгийн түрүүнд нэг дугаар гүрхийн дараагаар эрдэнэ цогтын билгүүн гэрэл гэж. Манай гурх 10 хэдэн хүнтэй байсан. Дорнотын Ташвалур сумын хүн байсан, Налиахын хасах хүнч байсан, бараг хүнч байсан, янз янзын үндсэн байсаа би одоо бүгд нэрийн марчин. Тэр дотор ганц нэг хүний нэрийг бол Санжан Ташвалур сумын дарыж авгаа гэж хувьсгал тэмцлийн ахын чөтгөрхөн. Тэр чин тэр хайлаар хотод баян ээлийн зарч хийж ирсэн гэж байгаа. Ингээд одоо би чинь өнөө дандаа гадаад тагнуул хийж авсан улсуудыг цуглуулаад 2 жил шах уу. Дөл өтрээд. Я гурвын дарга нарт бол дандаа тэр ПП шигэд нэг юм дугуй магжинтай нэг автомат буу байсан шүү дээ. Тэр буу. За тэ би яг удаа нэг ТТ буутай нэг хил давхтаа хэрэгж авсан ТТ гэдэг нэг буу байдаг шүү дээ гар буу. Ингээд би чин дорнотоор дорнотын 31 дугаар отрод дээр хил давсан фронтер. Фронтер хил даваад баргийн алтан нэмэл гэдэг газар ушаад тэндээсээ дэлэ нуур ороод тэндээсээ хайлаар орсон. Тэгж ята зүгээр. Хайлаар очино та зүгээр утаа үнээр болсон одоо тэ дэнэ гүл. Одоо тэр Японы цэргийн эсклаадын одоо хоол хүнснээ чи хятадч нь одоо илжгэн дээр очиад одоо юм зөөгөөд орос цэрэг үч инээгээс ингээд одоо тэгж яасан те юм хомын зөөгөл одоо. Тэгээ манай отрядын наашаага нь алтны мэл руу баргийн нутгаар буцсан бид тэнд нэг хэдэн хүн үлдсэн юм. Кампаны армийн Цэрэг армийн хуарн, цэргийн хуарн бихлэт, хаалт, уц, холбооны шугам, нисхон гэшний буудал энэ бүгдийг одоо хянаж байсан. Тэгээ цаг тухайд нь төвдөө мэдээлж байсан усууд байгаа. Энэ дөрвөн отрядын хамтаа гэж. А энэ бол бидэнд бол ямар нэгэн тийм бусдыг түрэн гэлэх тийм зориг байхгүй. Монголын эртний уугуул гал гулмт Эзэн Чингисийн үнгийн нутаг энэний л аюулгүй байдлыг хангахын тулд манай отряд бол эмби хэрхгүй тэмцэж авсан.
Энэ нь бол бидний отрядын хийчихсэн хамгийн шударга ажил байгаа. Тэгс нэгээрээ манай штаб намайг дуудаж байна. За буу зөвшөөр хараалаг. Таныг одоо хадаа гэдэг нэг ноёнтэй таньшүрнэ. Тэр ноёны дагаад одоо явна та. Чарын тун чичээ хаар. Дагуурын хоёр хөшөний нутгаар явна. Одоо Монгол улстайгаа нэгтгэх гэсэн юм хурал мурал хийж байгаа тэр тэргүй. Одоо бууган авч ирч штаб дээр хураал буутаа явж болохгүй. Урдаас комендантын нь орж ирч. Тэгэхэд би нөгөө тэр байшигаа ТТТ-гэн штаб дээр хураалгаад байжэт гаднаас нэг хүн орж ирлээ. Нэг өвөр Монгол. За энэ хатаа ноён энэтэй танилш. Тэр хатаа манай сөрн ажилтны хүн байсан юм байна. Тэгээ орой наршин гэж яхад бид нарыг вагзал дээр аваад очсон чинь өө бүр захаа харагдахгүй хоёр жүтгүр чирсэн. Дугааны цаваа ороод ирлээ. Дээр нь танк, их буу, минимат одоо хуяхт. За тэгээд л одоо энэ нэг гавардын одоо нэг качууш мачууш ясан чинь. Бирзентер бүтээс. Тэр тавсан дээр суугаад л одоо нэг их бууны дэрэг суусан та бит хоёр. Төвний хань 6 хүүхэд төрүүлж өсгөсөн орсон гарсан дундтай устай яриа хөөрөөтэй нутаг нүгийнхэндээ хүндтэй Батмөнхийн ланчигмаа гой тэр үеийн талаар ингэж ярьж байна. Юурээсэн 7 сард нь мургуулаа бухтлаад тэг чагаа сард нь эднээд орч гэж яасан тэгээ баригдаад Японд баригдаад явсан. Хаяа нэг адилаар очдөг юм уушаад алга болчихдээ хайлаарт байна гэдэг. Тэгээд яг мэсэн бол мэдээгүй 48 онд ошоод 3 настай хүүхдээ энэ эднээд мөргүүлээд би нэг ихний хүүхдээ нэгэд 20 настай гарсан 19-тэй мөргүүлээд тэгээд 48 онд л ирж одоо энэ Улаанбаатарт хоёул нэг гэрт амьдэрсэн. Сайхан байна. Нэг шиг уусан лав явж байна. Тэгэдэг юу байхад тэр хөтөгийн уулзалт чинь юм бариад үзүүл хэчнээн хүнээр үзүүлээд амьд юм ярьдаггүй. Ясан ч байхгүй. Тэгэл одоо гэртээ суугаад л авь чигэн савлаа сууж яссан даа. Тэгэдэг хав шүүртэй ламаар үзүүлсэн шиг бараа хочогд. Жирэгэн жигстэй тушаалтай байна. Тэгээд тэнэш дараа өвөлнө уншаа одоо эндээс тэр Өвөр Монголын дасгал бага очоо даргаг ирээд шугаасээ. Тэр бас нэг уширтай хүн байж. Бүр таньсан адилаар ярьж байгаа шүү дээ. Төр засгаас бэлгэн гэрлгийн гавья зүтгэлийг өндрөөр өнөлж, чиргийн гавьяа нь Улаантагийн одон, Алтан гадас одон, бид ялан медаль болон бусад ой медалуудаар шагнасан байна. Одоо бэлгэн гэрлгий нас 90 гарсан гэхэд хөнгөн шингэн ухаан саруул, хани жил үр хүүхэд ач зэнерат хоёрлон Сэлэнг аймгийн зүүн бүрэн суманд инг том хамдирч байна. За удас үндэснийх аюулгүй байдлын төлөө удаа цараг хэдийн чинь туслах үүргүйс гэж явсан ахмуудтай чинь эрдэн цогтой бэлгэн гэрлийг үндэсний аюулгүй байдлыг хангах үйлс санаа болсон хүмүүс үнэлж аюулгүй байдлын төлөө 1-р зэргийн медалаар шагнав. Тагнуудын ерөнхий газрын дарга ир болд. Тушаалын дугаар 511. За ингээд манай байгуулгын медалаар таныг шагнасаа манай дээр тушаал гаргаж. За. За энэ үнэлэх. За танд баяр хүргэе. За. Я. Танч гэсэн одоос үү. Харьяат болсон гэдэг бол би бүр баярлаад үйжс. Туслах төлөөлөгч, жинхэнэ төлөөлөгч, ахлах төлөөлөгч гэж ийм гурван би одоо жинхэнэ төлөөлөгчийн тушаалтай. Тэгэхдээ бол зөвхөн гадаад энэ дотоод хамаагүй.
50 оны намар татан буугаад та бүгд энгийн газар шилжсэн те. Тэгэл би халбааны яамд ганцхан Монгол орныхаа аюулгүй байдлыг нь хангахын тулд ийм ажил хийж авсан. Тэгэл би ши ихлэд одоо Оймс нэхлээ, Гран Вэлийн нэхлээ харанхуу болж ирсэн. Эрдэнэ цогтын бэлгүүн гэрэл гээд жижүүр орж хашгиж. Энд ирэхэд яг удаа намайг жахна. Анхан жахан хатуухан хүлээж авсан та тэр сэрэн жавын хэлсэнтэйс охтгоор. Тэгээд би 59 онд атарт саллаа өгөөд зүүн бүрэнд ирсэн байхгүй. Цалин бол сард одоо 400 төгрөгийн цалингтэй тэр үеийн мөнгө ирсэн байсан. Манай хөгш миний цалингийн ажлын газраас бүх норм мормыг аашаад дүгнэ. Би хаа явсноо хэлэхгүй шүү дээ. Эднэр чинь одоо энэ 90-р онд сонидор гарснаас хойш эднэр л одоо нэмэг тим ажил хийж ясан гэж мэдгээс шүү дээ. Тэр сэрэн жав надад чи басынгийн зэрэг болно шүү гэдэг. Дахин дахин захиад ирсэн тийм. Би одоо ботхоос өнөөдөр би нүднэс норм сард хэмтэлүү бат. Эзэн Чингис хааны байгуулсан Монгол улсынхаа уугуул галгал умтыг дайсны өнгөлзөлгөөс соргоогоор хамгаалж явснараа бидний үйс ариун шударга юм гэж бэлгүүнгэрлэгва сэтгэлийн үгээ хэлсэн байдгаа.